Өдөг иргэтийн амжиргааг дэмжих ажилтаа орлоготой болох шинэ хөдөө төсөл орон нутгад хэрэгжиж байгаа. Хөвсгөл аймагт энэ төслийг хэрэгжүүлэхээр нийтдээ 3.5 тэрбум төгрөг зарцуулна. За энэ мөнгө малын чанарыг сайжруулах хөдөлмжийн аж ахуй байгуулах зэрэгт зарцуулагдах юм аа. Монгол улсын төрийн бодлогоор 10 аймагт шинэ хөдөө төсөл хэрэгждэг. Тэдний нэг бол Хөвсгөл аймаг. Хөвсгөл аймагт өнгөрсөн жил улсын төсвийн хөрөнгө оруулалт буюу 500 сая төгрөгөөр за тарайлан Аршанд зэрэг сумдад 40 үр зөгийн аж ахуйг иргэдэд хүлээлгэж өгсөн. За түүнчлэн Ихуул, Эрдэнэ булган тарайлан зэрэг сумдад сэлэнг үйлдвэрийн үржил шим сайтай үхрийн цөм сүргийг байгуулж амжжээ. За тэгвэл энэ жил шинэ хөдөө төсөл Хөвсгөл аймгийн бүх сумдад хэрэгжихээр боллоо. За энэ хүрээнд яг одоо миний ард харагдаж байгаа энэ Сэлэнг үйлдвэрийн 200 орчим үхрийг өнөөдөр малчтад хүлээлгэж өгч байна. Гэрфорд үйлдвэрийн бүх сэлэнг үйлдвэрийн тугалтаа үнэ шинэ хөдөө төслийн нэг хэсэг. Малчтад хүлээлгэж өгсөн сэлэнг үйлдвэрийн энэ үхэр Монгол үхрийн төсвөртэй чанар, бэлчээр ашиглах чадварыг Казахийн цагаан толгойд үйлдвэрийн үхрийн биеийн өсөлтийн давуу байдалтай хослуулан удамшуулсан байна. Сэлэнг үйлдвэрийн үхрийн тугал 25-аас 30 кг-ын жинтэй байдаг бол нас бий гүйтсэн эр үхэр нь 625-аас 700 кг татдаг. Харин эм үхэр 430-аас 480 кг жинтэй байдаг. Энэ нь Монгол үхрээс 100-аас 150 кг-аар илүү жин татдаг байна. Эдийн засгийн ач холбогдолд энэ үхрээр цөм сүрэгтэй шинжилэл хийж байгаадаа малчид баяртай байлаа. Гэрпорт сэлэнг үйлдвэрийн үхэрчтэй Монгол үхрэтгээ бас нийлүүлээд сайжраад махны гарц тэр нэмэгдээд явах талаас харагдаж нэлээ давуу талтай хаал болгосон юм харагдаад байна. Сэлэнг үйлдвэрийн хамбахыг авч авсан дараа нэг малаас гарч байгаа ашиг шимийг нэмэгдүүлж жин нэмэлтээ малынхаа ашиг шимийг хүртэл малынхаа үйлдвэр өгсөг сайжруулалт гэхэл амжирч энэ. Шинэ төв төсөл бол бас ард түмэрэгт бас ажлын байр бий болгосон бас энэ малын сүргийг бас одоо нэ олон тоогоороо биш бас чанараараа амтн болж бодно гэхтээм үгсэн юм бодтой байна. Сэлэнг үйлдвэрийн үхэр байгалийн эрс тэс уур амьсгалтай нөхцөлд амьдрах чадвар өндөр. Мөн үнээс гадна шинэ хөдөө төслийн хүрээнд олон ажил Хөвсгөл аймагт өрнөсөн. Жишээлбэл өнгөрсөн 185 сая төгрөгийн хөрөнгө оруулалтаар 50 ширхэг хөлмжийг тарайланчдад өгсөн. Мөн чандбан өндөр, цагаан үүр, хатгал, шинэ дэр бүрэн тогтох сумд 137 сая төгрөгийн хөрөнгө оруулалтаар 5 ширхэг арьс ширилдэг сур боловсруулах төхөөрөмжийг гардуулж өгсөн байна. Мөн 100 бүлт зөгийг зөгийчдэд хүлээлгэж өгчээ. За услахааны системүүдийг бас нийлүүлсэн. За ялангуяа одоо услахын систем дотроо ашиглалтын зардалгүй буюу одоо гол горхи төрөө тавиад 3 км-ийн одоо урттай хэмжээнд за хоногтоо 80 тонн усыг ингээд услахаа хийх боломжтой энэ төхөөрөмжүүдийг бас нийлүүлж байгаа. За түүнчлэн нарийн доогоо тариалах за хурааж авах энэ тоног төхөөрөмж тракторуудыг бас нийлүүлсэн. За хадлангийн нөөц бүрдүүлэх ногоон тэжээлийг тариалах ийм хүсэлт одоо ихэр ирдэг. За ийм учраас энэ чиглэлээр бол тоног төхөөрөмжүүдийг бас одоо сумдуудаа нийлүүлж байна. За цагаан эдэ нарийн бооны төхөөрөмжүүдийг бас нийлүүлж байгаа. 3.5 тэрбумор 17 төрлийн тоног төхөөрөмж мал сүрэг авч оруулж ирж байна. Энэ маань бол одоо манай аймгийн хэмжээ томоохон арга хэмжээ болж байгаа маа. За нэрд нь бол хүнсний ногооны ийж хүртэл 2 трактор оруулж ирсэн. Олон жил одоо гар аргаар одоо өөрсдөө ур тариалтаа хийж исэн бол энэлээс одоо механикдсан шууд тариагаад ураад ураагаад өгчдөг ийм одоо системтэй ийм нэвтрүүлэг дундын техник бий болгосон. Дүнчлэн Хөвсгөл аймагт шинэ хөдөө төслийг хэрэгжүүлэх хөдөөгийн шийдэл орон нутгийн өмчит компани аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлаас шийдвэр гарч байгуулагдсан. За ингэснээрээ шинэ хөдөө төсөлд хамрагдах хүсэлтэд иргэд хоршоологчд аж ахуй нэгжүүд хөдөөгийн шийдэл компанид өргөдлөөгч санхүүжилт авах боломжтой. Цаашид шинэ хөдөө төслийг улам өргөжүүлэхээр төлөвлөж байгаагаа орон нутгийн удирдлагууд хэллээ.